Сөрөг хүчин ард намын бүлгийн үйл ажиллагаа сүүлийн сарудад тогтворгүй байгаа. Тиймээс бүлгийн үйл ажиллагаа хангах үүднээс тус намын зарим гишүүд бүлгийн дараа солих асуудлыг хүндэж хэлсэн. Үүн тулбар Улсын хурлд хаадс намын бүлгийн цогт хэрэл Адиас Сүрэн Ганибал зэрэг нэр бүхий гишүүд өнөөдөр Улсын хурлын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг Улсын хурлын дараагад өргөн мэдүүллээ. Хуулийн төсөлд Улсын хурлын тухай хуулийн 31-р зүйлд 31.12 дахь хэсгийг нэмэхээр тусгасан байна. Тодорхойлбол 31.12-т бүлгийн даргаыг чөлөөлөх, огцруулах, шинээр томилох асуудлыг бүлгийн нийт гишүүдэд олохын саналаар шийдэж, шийдвэрээ Улсын хурлын даргад бичгээр ирүүлэн, Улсын хурлын дарга уг шийдвэрийг нэгдсэн уралдаанд уншиж сонсгоно гэсэн заалт нэмэхээр төсөлд тусгасан байна. Орчсон намын бүлэг хуралдахгүй тэнд 1-2 гишүүн сууж бүлгийн шийдвэр гаргадаг. Аль эсвэл олонх гишүүд бүлгийн хуралдаа суухаар намын бүлгийн дарга маань тав тэмдэгэ хурлын шийдвэрээ олон зүйлд зар болоод олон зүйлдийг хурлын хүчингүй болгох үйл ажиллагаа явуулдаг. Ийм байдлаар хагас жилийн хугацаанд явж ирсэн. Та нар бас өмнө нь сэдв мэдээлэлээс харж ирсэн байх. Улсын хурлын даргаыг энэ асуудлыг Улсын хурлын тэр тусмаа нэг намын бүлгийнхээ хэвлэл ажиллагааг хангах чиглэл Улсын хурлын даргаыг бид нар бас шахаж шаардаж та Улсын хурлаар уншиж сонсох ёстой. Энийг хэвлэл ажил хангах ёстой шаардлагатай гэдэг Улсын хурлын дарга зөвлөнд тодорхой зүйл заалт байхгүй. Хэдийгээр танаа намын бүлгийн дөрөнгөн заасан ч гэсэн Улсын хурлын тухай хуулийн тодорхой зүйл заалт алга гэдэг бас шатаа гэдэг ер нь хуулийн төсний үзэл санаа бол олонхоороо шийдээд хийцэн шийдвэрийг Улсын хурлын дарга хэрэгжүүлнэ, Улсын хурлын танхимд сонсгоно. Ингэснээр энэ бүлгийн шин зохион байгуулалтын ажиллагаа тодорхой болно гэсэн ийм ганцхан зүйл заалттай хуулийн төслийг өргөн барьлаа. Улсын хурлын бүлгийн үйл ажиллагааг тогтвортой явуулж чадаагүй. Бүлгийн гишүүдийнхээ нэгдмэл байдлыг хангаж чадаагүй зэрэг шалтгаанаар ардчилсан намын бүлгийн дарга Ганбатыг солих асуудлыг өмнө нь тус намын бүлгийн гишүүд хэд удаа тавьж байсан. Гэхдээ хуулийн хүрээнд уг асуудлыг шийдэх гац тодорхойгүй байсан учраас ийхүү тодорхой болгосон хуулийн төслийг өргөн барьж байгаа гинэ. Парламентын ардчлалыг бэхжүүлэхэд тусдаа энэхүү зарчмын өөрчлөлтийг улсын хурлын олонхын бүлэг дэмжинэ гэдэгт итгэж байгаагаа энэ үеэр хууль санаачлагчдын зүгээс мөн илэрхийлсэн юм аа.